Юу яцхан залуучуудаа та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээд ээлж reaction бичлэгээр одоо уулзах гэж байна. За тэгээд өнөөдрийн үзэх гэж байгаа reaction маань бол Annabelle Comes Home. Нэгсэнд Annabelle 3 дугаар ангиж хэлж болгож байна. А тэгээд өнөө нэрээ сониноос нэрээ шинэ постертай болсон Godzilla-гийн. За тэгээд бас удахгүй Godzilla-гийн киноны review-гээс гарах болно. Reaction гэж байгаа шүү дээ нэрээ. За тэгээд Annabelle-ийн трейлерыг бүгдээрээ үзцгээе. You folks need to turn around. Pretty bad accident up ahead. Anything we can do? You a doctor or something? Or something. Nice doll. That's what you think. А ерөөхдө Conjuring-ийн нэг дээр гардаг үйл явдлыг дараалал болох юм шиг байна. How could you not tell me you're babysitting for the Warrens tonight? Well, we'll be back early tomorrow morning. Have fun. Don't your parents keep any creepy stuff around? We keep it all locked away in a room. It's not good for anyone to go in there. My dad says that everything in there is either haunted, cursed, or used in some ritualistic practice. What's that? The fairy man. They put coins all over the eyes of the dead. So you can take their souls. What about the doll that's in there? Annabelle. She's in a case for a reason. Yosh. Annabelle, he's the beacon for other spirits. Mrs. Warren? Mom? Is everything okay? Something is happening inside your house and we're not really sure what to do. Can I speak to Annabelle? I'm sorry? You need to give her a soul, dear. За тэгээд дүнгийн сай трейлер 2-оо үзлээ. Тэгээд угаасаа нөгөө нэг James Mangin яг иймэрхүү horror universe дандаа нэг трейлер нь амар гаад байдаг шүү дээ. Нэг цочоч юм байт юм. Тэгээд сая ганц хоёр зүйл дээр нь цочсон яг үнэн хэлэхэд бол. За тэгээд трейлер сарах юм бол айгүй сонирхолтой. Яг юу вэ гэхэлэр бидний харааг айгүй удсан хоёр Vera Farmiga болон Patrick Wilson хоёр маань энэ кинон дээр иргэн ирж байна. Тэгээд яг юу вэ гэхэлэр энэ хоёрыг бол Conjuring 2-оос хойш ерөөсө хараагүй. Тэгээд яг бол уул нь Conjuring 3 дээр гарах төлөвлөгөөтэй байсан. Тэгээд тэр 3 дугаар анги хийгдэхээс өмнө бас энэ Annabelle 3 дээрээс гарч иж байгаа нь илүү сонирхолтой юм болов уу гэж бодож байна. За тэгээд ерөнхийдөө энэ Annabelle Conjuring-ийн universe нь бол ерөнхийдөө timeline-ийг авч үзэх юм бол нэг өсөнд одоо нийт тэтэр чинь яг 5 кино гарсан байгаа шүү дээ. Conjuring 1 2, Annabelle 1 2, тэг унгуутлаа non гараад одоо энэ Annabelle 3 Comes Home буюу энэ 3 дугаар анги нь болохоор яг нийтд ингээ 6 одоо нийт 6 төрлийн одоо энэ кино гарсан байна. За тэгээд Anthology-с нь авч үзэх юм бол Tenon болохоор 1952 оны үйл явдлыг харуулдаг. За тэгээд Annabelle Creation болохоор 1955 оныг харуулдаг. За тэгээд дараа нь Annabelle нь болохоор 1967 оныг харуулдаг. Тэгээд The Conjuring нь болохоор 1971, The Conjuring 2 нь болохоор 1977 оныг тус харуулдаг байгаа. За тэгээд энэ хүү үйл явдал нь бол яг сайн хэлж мэдэхгүй байна. Тэгээд дүнгийн Annabelle-ыг гэрте авчираад болсон үйл явдал юм болов гэдгийг бол яг сайн хэлж мэдэхгүй. Тэгэхээр ерөнхийдөө 71-с 77 оны дунд болсон үйл явдал гэж ойлгож болох бах миний бодлоор бол. За тэгээд энэ хүү трейлер дээрээс бас сайн анзаарах юм бол гэр одоо энэ кинон дээр гарч ирж байгаа одоо ерөнхийдөө Варны гэр бүл гэж гарч ирдэ штэ. Варны гэр бүл болох одоо Лорн болон Эд хоёр. Энэ хоёрын
охин болох одоо Жуди. А Жуди маань бол ерөнхийдөө өглөөнийхөө цаг уунгаас сонин гарч идэг. Тэгээд тэр сонин дээр болохоор Варенсийнхнийг болохоор эднэр баатрууд уу эсвэл хуур мэлгэчд үү гэдэг. За тэгээд бодит амьдрал дээр ч гэсэн энэ хоёр айгүй олон үйл явдал хийдэг. Одоо жишээ нь үгдийн Canon дээр хэтрүүлэг хэрэгэлсэн болохоос биш яг ерөнхийдөө энэ үйл явдлуудыг бас хийж байсан гэдэг юм байна лээ. А тэгээд энэний бол маш олон телевиз нийтлэлүүд дээр гаргаж ирсэн. Тэгээд хүмүүс ерөнхийдөө айгүй яг хоёр хуваагдсан байсан. За зарим нь болохоор энэ хүмүүсүүдийг бол баатар гэдэг. А зарим нь болохоор эднэр бол зүгээр нэг тийм юу гэдэг юм одоо зур шоу хийж юм гэдэг ч юм яг ийм байсан. Яг бас тэр талаар нь бас ингээд дурддаг тад өнгөрсөн байна лээ. За тэгээд бас дараа нь миний амар анзаарсан зүйл гэхлээр Ferryman-ы талаар ярьдаг. За Ferryman-ыг болохоор би нэг ганц хоёр удаа л хальт ингээд мэдээллүүдийг уншдаг байсан. Харж ийсэн. За тэгээд дэлгэрэнгүй жоохон судлаад үзэнгүүт л Ferryman болохоор нэг ч гэсэн Египтийн домог байдаг юм байна лээ. Харанхуй болон сүүдрийн хүү гэж нэрлэгддэг. За тэгэд Стикс голын одоо эрэг орчим байдаг гэж ярьдаг. За тэнд болохоор завэ сэлгүртэд явж идэг нэг тийм хар хүүдийтэй тийм арыг яс шиг тийм одоо дүрслэгдэж хэлэх юм уу одоо тийм дүрслүүл яг нэг тийм одоо яг энэ дээр ч гэсэн сайдаг гэж гарч ирж байна шүү дээ. За тэгэд энэ нь болохоор Стикс гол нь яг ямар гол вэ гэхлээр бол амьдрал болон өхөстийн ертөнцийн цаг гэдэг юм байна лээ тэгээд одоо тэгээд бас сая энэ Canon дээрээ сая дурдагдаад өнгөрсөн шүү дээ. Одоо өгсөн хүний одоо нүдэн дээр зоос тавихлаар болохоор зоос тавин гутал сүнсийг нь авч явдаг гэсэн. За тэгээд нэгсэндээ зоос нь яг юу миний бод нэгсэндээ бол зоос нь яг юу гэхлээр бол тэр өхөстийн одоо ер нь өхөстийн ертөнц рүүгээ явах тэр аяллийн тасалбар гэж яригддаг юм байлээ. Тэгээд Ferryman-ыг болох Ferryman болохоор юм шиг Charon гэдэг нэртэй. Тэгээд энэ зүйлийн талаар судлахыг хүсэх юм бол Google-д хайгаад үзээрэй. Тэн дээр бол маш олон дээрх мөн мэдээллүүд байгаа. За мөн түүхүүд нь ч байлээ. За тэгээд өөр зүйлийг харах юм бол Lorraine Warren хэлэхдээ Annabelle болохоор сүнснүүдийн гэрэлтүүлэгч цамхаг гэж хэлдэг. За тэгээд энийг ямар учруулах тоо үгүй гэдэг би бас айгүй сэнийн бодож гайхад болохгүй. Тэгээд магадгүй өхөстийн ертөнцөөс сүнснүүд нь Анабеллийн тусламжтайгаар ирж дэлхий дээр ирж холбогддог юм болов уу. Гэхдээ ерөнхийдөө бол Анабель бол ерөнхийдөө яг төгрийн одоо бас хэрэгсэл шүү дээ нэг гэсэн тоо. Тэгээд трейлер дээрээс өөр сайн ажиглах юм бол за баг одоо Вероник гэр бүлийн хадгалдаг тэр өрөөнд байдаг баг бүх зүйлсүүд одоо Conjuring нэг дээр гардаг тэр нэг жижиг толтой тоглоом байдаг шүү дээ. За тэгээд тэр байна. За тэр англид болж байгаа үйл явдал дээр ашиглагдаж байсан. За тэгээд бүх одоо тийм хэрэгслүүд одоо бүгдээрээ айн мурдаг. За тэгээд тэр болохоор трейлер дээр болохоор яг юу трейлер дээр болохоор яг юу гэж тайлбарласан бэ гэхлээр poses them all гэсэн нэгсэндээ бүгдийг эзэмшигч гээд Анабель бүгдийг эзэмшээд ийм зүйлүүдийг хийгээд байна. Айгуу сонирхолтой. За тэгэд ер нь бол за Conjuring-ийн universe, James Wan-ийн зохиосон энэ universe маань бол ерөнхийдөө за эхний Conjuring 1 2 бол надад маш сонирхолтой байсан. Анабель жоох юм уу байсан. А тэгээ Анабель Creation-аас тачгүй. А тэгээ The Nun болохоор за миний бол ерөнхийдөө хүлээцэг бол амар бууруулсан кино. Яг бол гэж хэлгээд. За тэгэд нэгсэн болохоор нэг өсөөл нэг дончлол нэг өсөөл нэг дончлол гэдэг аим шиг төрлийн кино аим шиг кинонод байгаа. За тэгээд Annabelle Comes Home-ыг сайн болосоо гэж найдаж байна. За тэгээд трейлерээс илүү байгаасаа за мөн дараа нь Conjuring 3 гарна тэр ч гэсэн бас илүү сонирхолтой байх болоо гэж бодож байна. За тэгээд нэг сониноос дашрам дуулахад бол энэ Lorraine Warren яг жинхэнэ амьдрал дээр байдаг. Lorraine Warren маань бол хорвогийн мөнх хүсийг үзүүлсэн юм байлээ. За тэгээд нэгсэнд 92 насыг зовлоод хорвогийн мөнх хүсийг үзүүлсэн байт юм байна лээ. За тэгээд бурхан болохоос өмнө өөртөө тохиолдсон юм зүйлсүүдээ буруу бүтээл болгож чадсан гэдэг үнхээр баяртай байна гэж хэлсэн байдаг. За тэгээд мөн James Wan-ийн энэ одоо энэ хийгдэж байгаа Conjuring, The Nun, Annabelle гэх мэт кинонууд дээр бол туслах зөвлөгөөр бас ажиллаж байсан юм байна лээ. За трейлерийн маань reaction инфо байла. За тэгээд 6 сарын 26-нд гарах кино байгаа. За тэгээд удахгүй гарах гэж байгаа юм байна. Тэгээд
За мэдээж бас 100 аимшиг гэн үзэхийг хүссэн хүмүүс бол маш хэлээ сонирхолтой байх болов уу гэж бодож байна. 6 сарын 26 тана бүгдээр үзээрэй. Тэгээд киного үзэж дуусчаад коммент бичээ. Мартваа. За тэгээд сэтгэлээ хэлээрэй. Магадгүй би энэ кинонд review хийж магадгүй байх. Тэгээд та бүхэн энэ хөвчлэг маань таалагдсан бол like, share, comment, subscribe дээр хавтын мартаа. За тэгээд дараагийн дугаараар уулзлаа. Дүр баяртай. Sky.